За, сайн байцгаана уу? За, сайн байцгаана ч гэсэн зүгээр бичлэгээ бараг эхэлж байгаа юм шиг. За, ээж бол одоо дөргөн дээр сууж байгаа гэсэн. Би надад зурсан зургаа хальт үзүүлэх юм гээл. Энэ нөгөө дулаан байшин ногоон хот үлээ. Тэрэнд оролцож байгаа. Сүхбаатарын гявцан тулан байна. За. За, энэ зургийг зурсан. За, тэгээд ороод like, share хийгээд өгөөрэй. Like, share хийгээд өгөөрэй. Би ингээд энэ дээр ингээд page утсыг тавьчихнаа. Биш ээ. Биш ээ, нөгөө page утсыг тавьж чадахгүй хаа. Би одоо бол тийм edit сайн хийж чаддаггүй байхгүй. Тийм болохоор нөгөө энэ нөгөө нэг гарчиг хэсгээр нь штэ. Гарчиг хэсгээр нь link ээ тавиад, тэгээд та нар маань ороод like дараад, comment чээд, тэгээд мөн share хийх юм бол маш их баярлалаа шүү. Маш их. За. Тийм байна. Тэгээ өнөөдөр нэр шинэ авсан зургийн дэвтэр 6000 гэж исэн. Тэгээ юм харандаа авсан 2500 гэж исэн. Тийм л юм да. Өө, би халуучихлаа. За, тэгээд ээж одоо бол яг гарах гэж байгаа юм чинь болоогүй, яг унтаа төхөөл ирэхээрээ нэг гоё мөнтэй хоол мол шөлмөл хийгээд унтчих. Тэгэл явангуут аав аав аавч жохоо дэ, би жохоо дэ, үлдсэнийг ээжтэй өгье гэж бодож байна. За, тийм байна. Одоогор бол иймэрхүү байна. Дахиад зургийн уралдаанд ер нь бол алгасалгүй л орж байгаа. Тэгээд тэгээд тэнгуут зарим банкны гууд оронгууд, зарим банкны гууд нь ингээд орно шүү дээ. Тэгээд тэнгуут ингээд заавал тэр банкд хадгалуулж ийсэн байх хэрэгтэй гоцоод байгаа байхгүй. За. Орой уулзъя. Биш, өдөр уулзъя. Орой уулзъя. Баярлалаа.